За тийм ингэ чөлөөт сайн бодлоо солицоо явчихъя. Аа тийм. Профессор ирсэн байгаа. Тэгээ бацаад бол профессорыг өрсөн бодож хөдөө явж байгаа учраас өнөөдөр орж чадахгүй. Андрей Сарси. Яамны дандаа дуустал өмнөшний аа юм уу то андаа уушин тоо бодож чинь даваар муу та доктор Тимүлэн доктор Наранзуу замун доктор Эрдэмтэд газрын дараа